Өргөн Монголын талын шөнө зөөлөн бууж ирлээ. Тэнгэр одоор дүүрэн байв. Сарны гэрэл өвсөн дээр намуухан асгарч байлаа. Абу болон түүний найз нараа хажууд сууна. Дэргэд нь морь найз нь тайван зогсно. Тэдний ард өвөө нь дулаахан инээмсэглэн харж байв. Өвөө тэнгэр өөд заагаад хэллээ. Тэр цагаан замыг харж байна уу? Нараагийн нүд гялалзав. Тэр зам юу вэ? Өвөө инээмсэглэн хэллээ. Түүнийг сарны сүүний зам гэж нэрлэдэг. Хүүхдүүд сэтгэлээсээ бие биедээ туслах үед түрхэн зуур гарч ирдэг юм. Абу чимээгүйхэн ажиглаад хэлэв. Гэхдээ өнөөдөр бүдэгхэн харагдаж байна. Үнэхээр тэр цагаан зам бүдгэрч одууд хүртэл ядарсан мэт анивчиж байлаа. Морь найз нь аяархан хийнг гэж дуугана. Талын салхич шивнэлээ. Зам зам алга болж байна. Нараа санаа зовсон харцаар хэллээ. Хэрвээ зам алга болвол одод замаа ардчиж магадгүй. Абу гарын зөөлөн атгаад бид туслах ёстой гэж хэллээ. Өвөө толгой дохив. Тийм ээ. Гэхдээ яарах хэрэггүй. Нам гүмхэн сонсож зөөлөн тусал. Тэгвэл зам буцаад ирнэ. Ингээд өвөө болон гурван найз тар дундуур удаанаар алхлаа. Тэд дуугаа намсгаж алхмаач зөөлөн тавь. Тэгтэл бутс өгнөөс өчүүхэн дуу гарлаа. Дин гинт нараа шивнэн асуулаа. Тэр дууг сонсов. Абу толгой дохив. Тийм, тэнд байна. Өвсөн дунд жижигхэн мөнгөлөг гэрлийн тусал хэвтэж байлаа. Тэр нь сарны сүүний замаас унсан мэт. Гэрлийн тусал чичирч шивнэв. Би даарч байна. Замаа олж чадахгүй. Абу болгоомжтойгоор алхаад илгээд зүгээрээ бид чамтай хамт явна. Нараа дулаахан хоолоогоор хэллээ. Ойрхон бай. Тэгвэл чи дулаахан болно. Өвөө инээмсэглээд тийм ээ, хамт байх нь хамгийн дулаан юм. Морь найз нь зөөлөн амьсгаад фүү гих дулаахан амьсгалаараа туслав. Тэгтэл гэрлийн тусал аажмаар гэрэлтэж эхэллээ. Гялалц, гялалц. Абу шивнэв. За, одоо тэнгэр рүүгээ буцъя. Өвөө болон гурван найз жижиг толгод руу өсөж дээш харлаа. Гэрлийн тусал сарны гэрлийг даган дээш хөөр. Тэр мөчид тэнгэрт цагаан гэрэлт зам дахин тодрон гарч ирлээ.